Мөнгөн тас дурлан Монгол орны улаан номд орсон ховор амьтдыг бэлэг дурсгалын зориулалттай хүрэл зутгарын аргаар урлан хэрэглэгчиддээ танилцуулж байна. Аргал. Аргал угалз бол хонины зэрлэг өвөг бөгөөд өдгөө дэлхийд нэн ховордсон амьтны нэг юм. Эрийг нь угалз, эмийг нь хомь гэнэ. Угалзын биеийн жин нь 200 кг, өндөр нь 120 см, эврийн урт нь 160-аас 180 см байна. Монгол хоньтой төстэй боловч байгалийн нөхцөлд зохицож хөл нь өндөр нарийхан зэгзгэр, үс ноос нь тачир ширүүн, годгор жижиг сүүлтэй болжээ. Янгир. Дэлхий дээр 8 зүйлийн зэрлэг ямаа байдаг. Түүний нэг нь янгир юм. Алтайн өвөр болон Хангайн гол нуруу, Хөвсгөлийн зарим уулсын ойн бүсээс дээших асга адаар нутагладаг. Эрийг нь тех, эмийг нь ямаа, төлийг нь ишиг гэнэ. Тех арагшаа махиис нь 75-аас 140 см урт эвэртэй. Биеийн жин нь 130-аас 160 см, жин нь 100-аас 150 кг байдаг.